Өвлжил таварчлалтын нөхцөл байдлын талаар Монгол улсын шатар цайд улсын онцгой комиссын дарга засгийн газрын хурлаанд танилцууллаа. Ус цагур очны судалгаа мэдээллийн хүрээлэнгийн мэдээгээр энэ оны 2 дугаар сарын 10-ны байдлаар нийт нутгийн 80%д застай Алтай хангай хинтиг хөвсгөлэн өндөрлөг уулархаг нутаг Ханхохи хантайшр Монголын дөрнөт тал болон Говь нутгийн зарим хэсгэр 10-аас 36 см бусад нутагт 1-ээс 9 см хунгарлаж шуурсан газар таан 60 см гууж алгандаа 100 см хүртэл узаан застай байна. Засгийн газрын 286 дугаар доктоолын дагуу зудын байдлыг үнэлгээ хийхэд таван аймгийн 21 сумд засны нягт 135-аас 105 см3 хүртэл төмөр боيو шилэн зуудын 17 аймгийн 89 сумд цагаан зуудын 17 аймгийн 82 сумд цагаанаар зудрах үнөхцөлт байдлаа байна. Улсын хэмжинд мөн өнөтрийн байдлаараа 508,039 тоннол хөрөгдсөн байна. Сүхэ квадрат хинти дорнгов аранга дорноц зэрэг аймагт хорогдол ихтэй гарчээ. Мал аж ахуйн салбарын өвжил хავржилтын нөхцөл байдал хүндэрж байгаатай холбогдуулан өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас улсын хэмжээнд гамшиг хас хамгаалах хөндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжүүлэх шийдвэрийг гаргалаа.